Орос болон Кавказ, Каспийн умардад Бат Сүбэдийн их зэрэг 1236 дугаар оны хавар ял асуухаар их Булгарын нутагт орж ирлээ. Үүнд 5 түмэн Монгол, 7 түмэн Түрк, нийт 12 түмэн зэрэг цугласан хэмээн Монголын цэрэг дайны түүхчид тодруулжээ. Энэ үеэс Монголын их цэргийн тоос Орос орныг бүрхэн Европын зүгт хуйлран харанхуйлав. Атамелик Жувенийн бичснээр Монголын их цэргийн хөлд хөрст дэлхий дөргин чичирч хүн бүхэл аратан антан хүртэл үргэж зүгтгаач мэдхээ байн алмайран зогсож байжээ. Оросын онцлогийн тэмдэглэлд энэ талаар ийм дүрсэлжээ. Зорих дэрс санаагаар унаж чадалтны гарт үл хөдлөн элд тэнэгнэн зэвсэгтэйгэн мэдэгдэж энэрл өршөөлгүй хятагтаас айн зэвсгэн нуун. Монголчуудын дунд тэд айн дагжиж ном саадагныхын чимээг сонсоод чичирнэ. Хүн бүхэн эцсийн цагаан хүлэн өнкөлцгэн хагартлан айн. Айн сүрдсэн хүүхэд ээжийнхээ ингэрт наалтахад тэд монголчуудын нүдэнд өртгөөс өмнө хүүхэдтэйгэн хамт эрэг ганг руу үсрэнэ. Каспий, Кавказын умардын ард түмнүүд болон Оросыг байлдан эзэлснийг он цагаар нь хураангуйлбал 1236 дугаар оны намар ижил мөрний их Булгарыг дайран зохив. Энэ зууртан Буртас, Башкир, Мордва, Эрза, Монкша зэрэг хэд хэдэн үндэстнүүдийг дагуулв. 1237 дугаар оны хавар Батын арим, Дон, ижил мөрний дунд Куман, Алаануудын хамтарсан хүчийг бот нэргэв. Энэ зун намар ижлийн доод хадгаар байх газар нутгийг эзлэн Саксины ард түмнийг дарав. 1237 оны намар Бат Сүбэдэнар одоогийн Воронеж орчимд цэрэг армиан бүртгэж хан хөвгүүдэн цуглуулад Оросыг хэрхэн дайлахын төлөвлөн хэлцэв. Байлдааны ажиллагаагаа эхэлж Онуузыг эхлэн шатаагаад нэг шидтэй хүүхнийг хоёр элчин хамт Рязаны ванд илгэн зэр зэвсэг мориор алба барихыг шаардав. 1237 оны 12 дугаар сарын ихээр Рязаны ван Юрий Игоревич ах Олег ван Муром Пронин вангууд бидний үгүй болохоор энэ бүгд та нарыг болно гэсэн хариу өгөөд цэргэн авч Воронежид очсон боловч хяар цохиулав. Мен 1237 оны 12 сарын 16-нд Рязан хотыг бүслэн 7 хоног дайрж эзлэв. Оросын нэгэн вант улс Рязан унлаа. Ока мөрөн өгсөн 160 орчим километр давшаад Рязанд туслахаар ирж явсан Владимирийн вангийн хүү Всеволодовичийн цэргээр хүч нэмсэн Коломнаг Москвагаас 80 км орчим зайд дайран эзлэв. Москваг 5 өдөрт бүслэн эзлэв. Зүүн тийш эргэж Клязма гол руудан 160 орчим километр урагшилж Владимир Суздалын вант улсад довтлон ороод 1238 оны 2 дугаар сарын ихээр Владимирийг эзлэв. Хойш огшиж Суздалыг эзлээд цэргэн хэдэн замд хувааж тал бүр тийш илгэн Городец, Юрьевич, Кострома, Галиц, Юрьев, Переяславль, Ростов, Ярославль, Углеч Поле, Димитров, Твер зэрэг Владимир Суздалын вант улсын 14 их баг хотыг нэг сарын дотор эзлэн дагуулав. Энэ үед
Умар зүг чиглэсэн фронтын өргөн Волок, Ламскигээс Галиц, Мерский хүртэл 500 гаруй километр сунжээ. 1238 оны 3 дугаар сарын 4-нд Ярославль хотоос хойш 70 гаруй километрт орших Сити голын намагт шивэлэн цэргийн хураан засаж суусан Владимирийн их ванг гэнэт дайран хяар цохиж их ванг алав. Ингэснээр тэр цагийн Оросын хамгийн олон хүн амтай хүчрхэг Владимир Суздалын Вантулас унав. Энэ завсар баруун зүгтд давшсан Батхааны басан нэгэн замын цэрэг Новгородын Вантулс руу довтлон орж Ситигээс 160 км зайд орших Торжок хотыг бүслэн хаалаа. Бүслэлт 14 хоног үргэлжилж 1238 оны 3 дугаар сарын 5-нд хотын хэрмийг онсоор нураан эзэлв. Ингээд Новгородын Вантулсын нийслэл Новгород руу давшсан боловч 100 хүрэхгүй километрийн наан Селигер нуурын умардаас гэнэт эргэж урагшлан Смоленскийн Вантулсын нутагт цөмрөн оров. Новгород хүрэлгүй эргэснийг түүхчид ус намаг Оросуудын баатарлаг эсэргүүцэл ард талдах бослого монголчуудын хүчин суларсан зэрэг олон шалтгаан тоочвч олон Новгородын вангууд эсэргүүцэлгүй дагах болсонтой холбоотой. Новгород хотын 1238 оны түүх бичлэгт татарууд цар цаамит олноор ирв хэмээн бичиж үлдээжээ. 1238 оны 4 сарын хэр Смоленск хотын хэрмэнд Монголын нэг анги цэрэг тулж очоод эргэв. Смоленскийн Вантулсын нутгаар нефт гарлаа. Мөн энэ үеэр бас нэгэн анги цэрэг Черниговын Вантулсын Кожельск хотыг бүслэн хаав. Хотыг 49 хоног бүслэн хатуу ширүүн тулалдаж 4000 орчим цэргийн алдсны эцэст нэгдсэн хүчээр дайран эзэлж хотыг газар тайн тэгслэв. Хотыг Чөтгөрийн хот хэмээн нэрлэв. Мценск зэрэг хэд хэдэн хот болон өмнөд Новгородын Курск хотыг явуут эзлээд Новгородын Селигерийн чамдаас Кипчагийн ихэд тал нутагт хүртэл 700 гаруй километр замыг аялан дайлан гарч ирэв. Тэд 1238 оны зуны дэлгэр цагт Дон Донецкийн завсар дах Бэлчээр нутагт ирж цэрэг морин засан буудлав. Энэ завсар мөнх хадааны тэргүүлсэн цэргүүд Кавказд довтлон Черкес үндэстнийг дарав. Берх, Бүри, Шейбан зэрэг хөвгүүдийн цэрэг боссон кумануудын үлдэгдлийг Дон, Кубаны их тал нутгаар элдэн цэвэрлэв. 1238 оны намар мөн Кавказын ар хормойд хүчрэхэг Алан аймагуудыг ихээр дарав. 1239 оны ихээр зүүн талд мордов Москанаар бослого дэгдээсэн учраас цэрэг ангид тийш эргэж дарлаа. Энэ зуран 1237 онд хүрээгүй байсан Эрзаны Вантулсын зүүн хязгаарт байх Муромын ванлагийг эзлэв. Мөн Владимирийн Вантулсын зүүн хязгаарын Гараховиц, доод Новгород зэрэг хэд хэдэн хотуудыг авлаа. 1238 онд Кавказаас умардад доод Новгород хүртэл 1500 гаруй километр, баруун зүгт Ориол хүртэл 1000 гаруй километр өргөн уудам зайд дайтав. 1239 оны хавар Переяславлийн Вантулсад цөмрөн орж хүчрэхэг хамгаалалт бүхий нийслэл Переяславль хотыг хэдэн өдөр бүслэн хаасны эцэст эзлэв. 1239 оны 10 дугаар сарын 18-нд Черниговын Вантулсын нутагт орж нийслэл Чернигов хотыг авав. Эндээс Киев хотод 100 гаруйхан километр байсан ч дэрэгдүүр нь гарan гэнт урагш иргэв. Учир нь Днепр, Крим орчимд Кипчакууд дахин өндийжээ.
1239 оны өвөл 1240 оны хавар зуны турш Бат хаан Кипчакуудын үлдэгдлийг 16 жилийн өмнө явсан Зевс Сүбэдийн мөрөөр Кримт хүртэл мөшгсөөр дарав. Тэднээс олныг олзлон Судак хотод аваачин Венецийн боолын намайчдад ихээр худалджээ. Кипчакуудын үлдэгдэл баруун тийш Карпатыг даван арилж газар нутаг бүрэн цэвэрлэгдлээ. 1240 оны намар Гуюг, Мөнхийн зэрэг урагшлан Асуу, Косаг зэрэг хэд хэдэн үндэстнийг даран төмөр хаалга Дербент хүртэл давшиж Чормаган хорчийн хяналтын бүсийн хил хүрээд буцалаа. Өмнө зүгт аюулгүй болов. Мөн Гүржийн хатан хаан Урстанад элчи зарж түүнийг сүрээр дагуулав. Монгол цэргийн морины жолоо баруун умарш эргэж Киев хотыг нэгдсэн хүчээр бүслэн хаагаад 5 хоногийн дотор 1240 оны 11-р сарын 19-нд сөхрүүлв. Каменец, Колодяжин зэрэг олон хотуудыг дагуулснаар Киевийн ванлиг бүрэн эзлэгдлээ. Чухам Киев хотыг эзэлсний дараа болсон найрын үеэр Монголын хан хөвгүүдийн хооронд зөрчил гарч Гуюг тэргүүтэй зарим хан хөвгүүд цэрэг айрман аван нутаг бутсан байх магадлалтай. Учир нь Киев хотыг дайлсан хан хөвгүүдийн нэрс дотор Гуюгийн нэрс байгаад түүнээс хойш дахин үзэгддэггүй билээ. Бат хаан үлдсэн цэргийн бууж өгсөн ард түмнүүдээр сэлбээд 1240 оны сүүлээр Изяславл хотыг эзэлснээр Владимир Волинскийн Вант улсын ээлж болов. Нийслэл Владимир хотыг мөн оны сүүлчээр эзлэн Оросын мөн нэг Вант улсыг дагуулв. 1241 оны 2 дугаар сарын сүүлээр Монголын өмнөд замын цэрэг өштөн Кумануудыг ивэлдэн авсан Мажарын ван 4-р Бялатай цэргийн холбоо тогтоосон Галицийн Вант улсыг довтлон эзлэв. Инхүү Оросын 10 Вант улсаас гадна Булгарын хаант улс, Кипчакийн хаант улс, Алан, Черкес, Асуу, Мордав, Буртас, Башкир, Эрза, Саксын, Чуваш зэрэг 10 гаруй улс үндэстнүүдийг 1237 оны намраас 1241 оны эх хүртэлх 2 жил хагасны хугацаанд дайлав. Нийт 60 гаруй хотыг эвдэжээ. Бат Сүбэдэ нар анхлан Оросыг 5-6 сарын хугацаанд байлдан дагуулахаар төлөвлөж байсан гэдэг. Ингэж удсны шалтгаан нь ард талд Кипчак, Мордов, Башкирууд дахин бослого үмэн гаргаснаас Оросын нутгаас 2 удаа Кипчакийн их тал руу буцсан холын аян хийж ижлийн Булгараас Кримийн хойг хүртэлх 1400 орчим өргөн уудам тал хээр нутгаар Кипчакуудын эсэргүүцлийн голомтыг хаа сайгүй дарж мөн өмнө зүг Кавказ талаас довтлох аюулыг сэрэмжлэхийн тулд төмөр хаалга хүртэл 1600 орчим километр давшсан зэрэг цэрэг дайны нүсэр том операцуудыг гүйцэтгэсэнд оршиж байдаг. Хожим Орос орныг дотлсон эзлэн төрөмгийлэгчдийг Оросын хязгааргүй уудам нутагт цуцааж Оросын хүйтэн өвөл хөлдөөж байсан юм. 1812 онд Наполеоны 1942 онд Гитлерийн ялагдалд Оросын энэ онцлог чухал үүрэгтэй байжээ. Оросын он дарааллын бичигт тэмдэглэж үлдээснээр бол монголчууд Орос оронд довтлсон 1240 онуудад онцгой хүйтэрч ихэд сасуунаж гол мөрнүүд хүртэл голгүй хөлдөж байсан гэдэг. Гэвч Наполеон Гитлер нарт тохиолдсны адил зүйл монголчуудад тохиолдсонгүй нь хүнд хэцүү аян дайнд хатуужиж шалгарсан айрам чадварлаг удирдлагатай холбоотой. Мөн Орос нь нэгдмэл улс болж чадаагүй байсан нь ч нөлөөлсөн буй.